Shop Mongolia сувгийг сонгон ухаалаг худалдан авалт хийдэг үзэгч та бүхэндээ баярлалаа. Shop Mongolia сувгийн үзэгч та бүхэндээ зах зээл дээр худалдаалагдаж байгаа олон бараа бүтээгдэхүүнээс хамгийн сайныг нь, чанартайг нь, таны эрүүл мэндэд тусдайг нь сонгон үзэгч та бүхэнд туршилт хийн гэсний үндсэн дээр таны гарт хүргэдэг байгаа. Тэгэхээр энэ удаад би яг одоо үзэгч та бүхэнд маш амттай нэгэн бүтээгдэхүүнийг санал болгох гэж байна. Энэ бол Солонгос улсад үйлдвэрлэгдсэн, Солонгос улсын хамгийн цэвэр агаартай нутаг гэгддэг Хойд Гёнсан мужийн 9 дүүрэгт үйлдвэрлэгдсэн цэвэр 100% алюминий шүүсийг санал болгож байна. Үзэгч танд бид зүгээр нэг алюминий шүүс биш, биологийн нэмэлт бүтээгдэхүүн, та өдөр болгон заавал хэрэглэх ёстой маш амттай алюминий шүүсний давуу талыг танилцуулъя. Энэхүү бүтээгдэхүүнийг та яагаад заавал сонгон хэрэглэх ёстой вэ? Нэгдүгээрт, чихрийн шижин өвчнөөс урьдчилан сэргийлнэ. Алюминий шүүсэн дэх эслэг нь инсулин болон цусан дахь сахарын хэмжээнд нөлөөлж, сахарын хэмжээг бууруулна. Хоёрдугаарт, уушигны үйл ажиллагааг сайжруулна. Никотины хорыг гадагшлуулж, уушигны үйл ажиллагааг сайжруулдаг тул тамхи татдаг хүмүүст нэн тустай юм. Гуравдугаарт, тархины үйл ажиллагаанд сайн. Энэхүү алюминий шүүсийг байнгын хэрэглээ болгосноор тархины эд эсийн ажиллагааг сэргээж, нас ахисан ч ой тогтоолт сайтай, анхаарал төвлөрөлт муудах зэрэг асуудал тулгархгүй юм. Дөрөвдүгээрт, судасны хатуурлаас урьдчилан сэргийлнэ. Биед хуримтлагдсан холестерол болон сармаг өөхийг гадагшлуулж, судасны хатуурлаас урьдчилан сэргийлнэ. Тавдугаарт, бүдүүн гэдэсний хавдраас урьдчилан сэргийлж, өтгөн хаталтыг эмчилнэ. Хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг сайжруулж, хавдар үүсгэгч эдийг биеэс гадагшлуулах үүргийг гүйцэтгэж, бүдүүн гэдэсний хавдар үүсэх нөхцөлийг зогсоож өгдөг талтай. Хамгийн гол нь ямар нэгэн хүнсний нэмэлт бүтээгдэхүүн, өнгө оруулагч, сахар ороогүй, цэвэр 100% органик шүүс учраас нярай хүүхдүүдэд хүртэл уулгаж болно. Түүнчлэн таны бяцхан хүүхдийн чинь өтгөн хатдаг бол та энэ алюминий шүүсийг хэрэглэснээр өтгөн хаталтын асуудлыг бүрэн шийдэж өгөх юм. Би энэ шүүсэнд дуртай. Би энэ алюминий шүүсэнд дуртай. Хоёрын сонголт 100% алюминий шүүс. Гого. Өдөө. Эрүүл мэндэд маш олон талын ашигтай хэрэгтэй бүтээгдэхүүн учраас бүх насны хүмүүст хэрэгтэй витаминуудыг нөхөхөөс гадна та өөрийнхөө нэг өдөрт идэх ёстой алюминий шим тэжээлийг эндээс авч болох юм. Зурвадугаарт, арьсны гоо сайханд тустай. Биеэс хорт бодисыг гадагшлуулснаар арьсыг өнгөлөг толигор болгоно. Долдугаарт, жин хаяхад нөлөөлнө. Цэвэр алюминий 100 граммын шүүсний илчлэг нь 80 калориос бага байдаг ба энэхүү шүүсийг уухад уяг санагддаг бөгөөд хоолны дуршил бууруулдаг. Найрлаганд байх полифенол нь өөх тосыг гадагшлуулж жин хасахад нөлөөлдөг байна. Наймдугаарт, ядаргаа тайлна. Ядаргаа тайлахад нэн тустай органик хүчил энэ шүүсэнд агуулагдаж байдаг ба байнгын хэрэглээ болгосноор эрч хүчийг мэдрэх болно. Есдүгээрт, даралтыг тогтворжуулна. Цэвэр алюминий шүүсний 100 грамманд кальци 100 мг-аас дээш агуулагддаг бөгөөд энэ нь биед хуримтлагдсан давсыг гадагшлуулж даралтыг тогтворжуулдаг. Уусдаг эслэгийн пектиний найрлага нь холестеролыг гадагшлуулдаг учир даралт гэнэт өсөхөөс урьдчилан сэргийлдэг байна. Энэхүү биологийн нэмэлт бүтээгдэхүүнийг үзэгч та бүхэн таны эрүүл мэндэд ямар их ач тусдайг үзэгч та бүхэн мэдэж авлаа. Тэгэхээр үзэгч та бүхэн энэхүү одоо биологийн нэмэлт бүтээгдэхүүнийг сонгон хэрэглэнэ гэдэгт итгэлтэй байна. Өдөрт та ердөө нэг одоо уутыг хэрэглэхэд алюминаас авах ёстой бүх амин дэмээ авах болно гэдэгт бид нар итгэлтэй байна. Тэгэхээр үзэгч та бүхэн өөрийнхөө болон хайртай хүмүүсийнхээ эрүүл мэндэд зандал хийлж байгаа тэдгээр асуудлыг бүгдийг нь одоо энэхүү алюминий шүүсийг сонгон хэрэглэснээр шийдэх болно. Тэгэхээр миний хувьд бол алим идэх дургүй, харин энэхүү 100% алюминий шүүсийг би өдөр болгон нэг уутыг хэрэглэснээр алимнаас авах ёстой амин дэмийнхээ бүгдийг нь одоо нөхөөд авчиж гин гэсэн үг. Тэгэхээр үзэгч та бүхэн цэвэр 100% алюминий шүүсийг сонголтоо болгоорой. Мэдээж захиалахыг хүсэх юм бол Shop Mongolia-гийн утас болох 7025 25 руу залгаж захиалж худалдан авалт хийх боломжтой юм шүү. Маш гоё амттай цэвэр 100% алюминий шүүс.